За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Миний нэрийг Болд гэдэг. Би Түмэн шувуут компани захирал байна. За, энэ сарын 24-нд Central Tower дээр Улаанбаатар B2B Level Up гэдэг арга хэмжээ болж байна. Энэ арга хэмжээ нь хөрөнгийн зах зээлийг сонирхож байгаа, хөрөнгийн зах зээл дээр гарахаар бэлтгэж байгаа энэ бизнес эрхлэгч нарт болохоор чухал хэрэгтэй мэдээллийг олгох байх гэж бодож байна. Миний хувьд энэ арга хэмжээн дээр өөрийнхөө туршлагыг хуваалцахаар бэлдсэн юм аа. Тодруулж хэлбэл, 2019 онд манай Түмэн шувуут компани хөрөнгийн зах зээл дээр гарсан нийт хувьцааныхаа 25%-ийг бол олон нийтэд санал болгоод хөрөнгийн зах зээл дээрээс 10 тэрбум төгрөг татан төвлөрүүлсэн юм аа. Ингэж үйл ажиллагаагаа олон нийтийн дэмжлэгтэйгээр хөрөнгө оруулалт татаж одоо хөгжүүлсэний үр дүнд болохоор манай бизнесийн үйл ажиллагаа бол огцом дийлсэн. Энэ туршлагаа бас би та бүхэндээ хуваалцахаар бэлдсэн юм аа. Баярлалаа.